түүх сүгсэн яриа. Орос хэдний дунд тавчулагдсан Монгол улс сүүлийн 2 жилийн хугацаанд буцаж их нутагтаа нэгдэх хүсэл эрмэлзэл чиг хандлагатай байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд гадаад харилцааны яамны сайтаас тараасан мэдээллүүдээс үзэхэд Хятад, Монгол, Орос гурван улсын Москва хотод зохион байгуулсан зөвлөгөөний үеэр харилцан хамаарах тухайн асуудлыг цухас үндсэн байна. Тэгвэл Ар Монгол манад саадгүй иргэн нэгдэж чадах уу? Ар Монгол Хятадд иргэн нэгдэх асуудлыг Хятад улс эхэндээ үл ойшоо хандлагатай байсан. Тэгвэл чухам яагаад ийм хандлагатай байв? Ар Монгол Хятадаас салж зөвлөлт холбоод улсыг дагах болсон үеэс ахуулаад Хятад улс чөлөөлөгдсөнийхөө дараач гисэн Монголын тусгаар тогтнолыг бүлээн зөвшөөрч байсан. Хожим хэдэн 10 жил өнгөрч Монголын тусгаар тогтнолыг дэмжиж байсан зөвлөлт холбоод улс аажмаар задрахад Монгол улс буруу тооцоолсноо мэдсэн бололтой байдаг. Өдгөө Монгол улсын иргэдийн амьдрал Хятадынхаас хол зөрүүтэй. Бүр Хятадаас зээл тулсан ч хүсэх хэмжээнд хүрсэн. Монголчууд Хятадд угаасаа их үлгэртэй. Гэвч Хятад улс Монголыг буцааж авч хараахан болохгүй байна. Юуны өмнө бид эхлээд сүүлийн хэдэн жилийн турш Монгол улс чухам яагаад Хятадд нэгдэх хүсэлтэй байгаад байгааг тунгаа. Нэгдүгээрт, Монгол улс нөмөр нөлгөө алдсанаас хойш Макао, Хонконг мэт нэгэн адилаар Хятадд буцаж нэгдээд Хятад улс дотор өөртөө засах хүсэлтэй болсон. Гэхдээ Хятад улс Монголыг хөгжүүлэхэд зүгээр туслаад явж бас болно шүү дээ. Хоёрт, Монгол улс үнэхээр газрын баялаг сэлт ихтэй. Гэвч эдгээр баялгаа нээж ашиглахад мөн л хөрөнгө оруулагч хэрэгтэй. Энэ тал дээр их газрын Хятадын төрөл төрлийн хөрөнгө оруулалтын компаниуд бүгд л боломжтой. Гуравдугаарт, одоо Монголд заа чиглүүлдэг, тусалж дэмждэг ямар нэгэн их гүрэн хэрэгтэй байгаа. Яг л өрдийн зөвлөлт холбоот улс шиг тийм нөмөр нөлөө. За мэдээж өөр зөндөө олон шалтгаан бий. Тэгвэл Монгол улс Хятадд иргэн нэгдэх асуудалд Хятадын талд хэсэг хугацаанд цааргалж ирсэн нь цаанаа учир шалтгаантай. Юуны төрөнд холдоод олон жил өнгөрсөн ч Монгол улс Орос улстай мөн л салшгүй холбоотой хэвээр байна. Монголыг буцаа нэгдэх асуудал бол нэг өгүүлбэр, нэг бичгээр шийдчих асуудал биш. Үүнээс гадна Монгол улс эртний Хятадын үеэс үргэлж онцгой халамжийн дунд өөртөө засж ирсэн бүс нутаг. Бусад улсын нөлөө дунд буцааж хураагаад хэрхэн захирах вэ гэдэг ч бас маш том асуудал. Нэмж хэлэхэд хамгийн гол нь Монгол өөрөө буцаж нэгдэх хүсэлтэй байгаа энэ үед Америкийн нэгдсэн улс тэдэнтэй дотн харилцаа үүсгэх гэж оролдож байна. Монгол гэх энэ хэсэг газар Хятад, Орос хоёр гүрний дунд байгаа нь Америкийн нэгдсэн улсын хувьд тун ашигтай. Тиймээс Америкийн нэгдсэн улс гэсэн энэ бүс нутаг л бар луга Миран гэтэж байгаа. Азаар Монгол улс Америкт эргэлзэж тэнгэрлэгдсэн хандлагатай байна. Тиймээс нөхцөл байдал хэдий эвгүйч гэлээ. Хэрвээ Монгол улсыг буцаан авч чадвал манай улсын хилийн бүст үнэхээр чухал ачаал бүрдэлтэй. Харин гадаад Монгол тэдний гараас атгах аваас Хятад улсын зүрхэн тушаа занал хийлэг тун аюултай бүс болж магадгүй юм. Энэ асуудал тун яривхтай учраас юу болохыг чимээгүй хүлээж л суйда.